Эргэн таны санаачилсан төсөл төслийн нэгдсэн стандартад нийцсэн байх шаардлагатай. Та өөрийн ажиллаж буй байгууллагад эсвэл мэрэгжлийн байгууллагад хандсанаар тухайн албан байгууллага төслийг тань нэгдсэн стандартад нийцүүлнэ. Та яам тамгын газар, төрийн захиргааны байгууллага, төрийн болон төрийн бус ямарч байгууллагад хандсан таны төсөлд ижил шаардлагыг тавих бол эргэн та төслөө өөрөө санаачилж улс нийгэмдээ хийх бүтээ. Энэ бол таны амжилтын гараа. Ерөнхий сайдын дэмжлэгтэйгээр төслийн удирдлага хөгжлийн хүрээлэнгийн санаачлалтайгаар сайн төсөл амжилтын гараа төслийн удирдлагын 9-р дугаар чуулган 2013 оны 5 дугаар сарын 21-нд төрийн ордонд